Юун шиг шоу нэвтрүүлэг маш олон байгууллагууд ивент тэгж байгаа. Тэдний нэг болох Next Electronics-аас биднэрт ийм гой бэлэг ирүүлсэн байна. Тэгээд энэ бэлгийг хэдүүлээ задалж үзье. Энэ нь болохоор Rotenzo брендийн массажны буу байх нэ. Хэдүүлээ нэг unboxing хийж үзье. Тэгээд би энийг тохирсон нэг оролцогчдод бэлэглэх болно. Та-даа! За, ингээд хайрцгийг нь доош тавьчих. Дотроо ингээ хайр ийм нөгөө нэг юу лээ? Ийм цүнхтэйгээ юм байна. Тэгээд цүнхийг нь ингэж онгойлгоод, вау. Тэгээд энэ болохоор нөгөө нэг нуруу нь хөшдөг ч юм уу, эсвэл удаан сууж ажилладаг хүмүүс, ер нь бол булчингаа суллах тийм хүсэлтэй бүх хүмүүст зориулсан ийм массажны буу юм байна л да. Тэгээ энийг ингээд хөсраад, энэ хушуунуудыг янз янзын юм нөгөө хушуунуудтай байна. Энэ нь болохоор ингээ ингээ зөөлхөн ингээ ингээ дардаг. Ийм хушуунуудтай. Тэгээ гой булчингуудаа суллах ийм массажны буу юм байна. За, өөр энэ улаан цөөхөн дотор юу байна? Next Electronics-ийн 50 мянган төгрөгийн эрхийн бичиг байгаа юм байна. За, тэгэхээр ямар азтай оролцогч маань энэ гоё бэлгэний эзэн болох юм бол хамтдаа сонирхцгаая. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Rotenzo амьдралын чанарыг дээшлүүлнэ.